дэлхийн дахнаа зохион байгуулалт байгуулагдаж байгаа. Аврам амсгалын өөрчлөлт, цөлжилтийн эсрэг дулаалт эсрэг маш олон конференцуудад орж байгаа, оролцож байгаа. За ялангуяа хамгийн сүүлд бол сая 5-р сард Бороо Африкийн одоо Котивар ус Абижаад маа нэгц үндэсний байгууллагын цөлжилтийн эсрэг конвенцийн талуудын байгуулалт оролцоод ирсэн. 2026 онд одоо 17-р байгууллагыг бол Монгол Улс зохион байгуулалт болсон. За олон конференцд оролцож байгаа харахад бол нэг зүйл дутуу байгаа. Тэр нь бол хүүхдүүдийн оролцоог маш хангахгүй одоо дутуу харагдчихэ. Тэгэхээр бид нар хүүхдүүдийн оролцоог хангах үднээс Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлагаар Монгол Улсаас нэгц үндэсний байгууллагатай хамтран энэ уур амьсгалын өөрчлөлтийн дулаар л цөлжтийн хэсэг бол ирээдүйн эзэд дэлхийн ирээдүйн эзэд гэсэн утгаар агуулгатайгаар хүүхдүүдийн оролцоог хангах зорилготой энэ олон улсын хүүхдүүдийн конференц болох бид нар Монгол Улснаа анх удаа зохион байгуулчихлаа. За цаашдаа бол энэ дэлхийн дахнаа үргэлжлээд одоо зохион байгуулах хэрэгтэй гэж харж байгаа. Эхний 2 жилиг бол бид нар Монгол Улсаа зохион байгуулна. Цаашлаад бол гадаадын бусад орн зохион байгуулахаар энэ сан сарчлаг бол нэгц үндэсний байгуулалтад тохироод одоо ингээд үйл ажиллагаа маань эхлэн явж байна гэж ойлгож байна гэсэн үг. Байгаль бол цогц гэдгээ ихсэ ойлгох хэрэгтэй. Ягаад гэвэл жишээлбэл цэвдэг хайснаар гүний болон гадаргын ус үүнээс бол ширгэх үүнээс холбоотой бичээрийн доройтол буюу өвс тижилгүү болох за үүнээс холбоотой одоо модгүй болох гэдэг ч юм. За нөгөө талдаа мод нь байхгүй болсноороо хит халалт үүсч нөгөө бичээрийн доройтолд орох үүнээс холбоотой хит халалтаас үүдэлтэй нөгөө цэвдэгний айлт явагдах ахаад нөгөө гадаргын болон гүний усны ширгэлт гэдэг ингээд энэ вирус ингээд циклээр бүтэн эргэж байгаа процесс. А яг одоогийн байдлаар бол дэлхийн дахинд уур амьсгалын өөрчлөлт ялангуяа дэлхийн дулаарлын эсрэг цөлжилтийн эсрэг бол нэг одоо бодлогыг гаргаа явж байгаа нь модны асуудал. За ялангуяа энэ бол Азийн хэмжээнд дэлхийн хэмжээнд Монгол Улсын ерөнхийлөгч одоо Охнагийн өрсөхийн санаачсан тэр бомор толгодох мод энэ хөдөлгөөн бол өнөөдөр дэлхийн хөдөлгөөн болж өргөжчихөд байгаа. Ялангуяа сая бид нар 5-р сард нэгдсэн үндэстний байгууллагын одоо цөлжтэй сэр конвенцийн талуудын байгууллалд оролцож байхад бол бүх дэлхийд аяра мод тарих юм хэлгээнийг өрнүүлчих. Яагаад мод тарих гэдэг юм гэхээр ерөөсөө газар бол их дэлхийн үндэс юм аа. Газраа авч үлдэхин тул бид нар өнөөдөр мод тарих хэвээр байна гэдэг нь дэлхийн нийтээр орж ийн гэсэн. Өнөөдөр Монгол улсад нийтдээ жил дунджаар одоо 2360 орчим гол мөрөн ширгэж байгаа. А гэтэл эргээд 1600 хөртөө өгөөтэй гол мөрөн бол сэргэж байгаа. Тэгэхээр бидний ширгэж байгаа бол сэргэж байгаа энэ гол мөрний тоо бичээрийн доройтол модны одоо энэ тарих ургуулгатай холбоо бүхий асуудлуудыг цогцоор нь авч үзэхгүй бол цаашдаа Монгол Улсын газар нутгийн үржилтэд 76.9 хувь маань илүү цөлжилт явагдах, илүү одоо уур амьсгалын өөрчлөлтөнд нэрвдэх, илүү одоо байгалийн гамшигт өвчлөлт орох юм магадлал өндөр. Сая давхан маань харж байгаа бах Европ даяар гам боллоо. Зарим газар 44 градус, зарим газар 55 градус болж харлаа. Гэтэл өнөөдөр Азийн орнуудаар ямар хэмжээний үер болж байна. Өнөөдөр хойд мөсөн далаа маань уулан гараад ирсэн гэж байгаа шүү дээ. Одоо шорон гараад ирсэн тийм. Тэгэхээр энэ дэлхийн дулаар л өнөөдөр бид нар арга хэмжээ авч эхлэхгүй бол 2050 он гэхэд дэлхий бол маш хэцүү байдалд орно гэдэг дэлхийн олон эрдэмтэд судлаачд хэлж байгаа. Тэгэхээр цаашдаа бид нар 2050 он хүрэлгүйгээр одоо яралтай арга хэмжээ авах ёстой. А үүний их үндэс нь бол өнөөдөр одоо 15, 6, 7 настай хүүхдүүд 2050 онд хэдэн настай байх вэ? Тэр хүртэл бид нар одооноос хүүхдүүд дээр тодорхой хэмжээнд таниулах, сурталчлах, хайрлах, хамгаалах арга хэмжээг авч гиснээр 2050 онд бид нар бас эхлэхийг авч үлдэхийн хамгийн гол үндэс хүүхдүүд болоод байгаа гэдгийг олон улсын түвшинд гаргаж дүгнэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нар энэ арга хэмжээгээр дамжуулаад нэгдсэн үндэстэй байгууллага бас тодорхой хэмжээнд олон хүн мессеж өргөх энэ ажлаа давхар хийж байгаа гэж ойлгож байна гэсэн үг. За баярлалаа.